За, машины үзэсгэлэнгийн газраар орж ирсэн. Тэгсэн одоо манай Монголд явж байгаа машинууд үзэсгэлэнд тавигдсан байна шүү. За, энэ бол гоё зэрэг юм аа. Lexus-ийн. Тэгээ манай Монголд явж байгаа хараар RX Lexus 300 музейд тавигдсан байна. RX 300. За, бидний сайн мэдэх одоо Prius 10 музейд тавигджээ. Одоо монголчуудын маш сайн хэрэглэж мэдэх 97 оны машин гэдэг. 97 оны Prius ингээд музейд тавигдсан байна. I think it's not, maybe not required. LPA гэдэг. Энэ бас музейд тавигдаж байна. За, 2012 оны машин юм байна. Lexus-ийн LPA Spider гэдэг.